асуулт асууна. За баярлаа. Энэ монголчууд бол өөр хүүхдүүдийнхээ төлөө өөрийнхөө өөр хүүхдүүдийн төлөө гэж байгаа зүйл шүү. Тэр мэдээж асуудал өөрийнхөө өөр хүүхдүүдийн төлөө хөгтлөөр харам гэж байлгүй яах. Хамгийн гол нь энэ улс үндэснийхээ маргааш ирээдүйн улсын өөр хүүхдүүдийнхээ төлөө гэдэг бол ийм халуун сэтгэлтэй ард түмэн шүү. Тэрний одоо тодорхой илэрхийлэл бол энэ оны заг дээр хүүхдийн төлөө фондыг сэргийн байгуулах энэ санаачлагыг дэмжиж ямар одоо олон хүмсүүд аж ахуй нэгж байгууллагууд сайхан санаачлаг гаргав. Тэрийг одоо бүх монголчууд харсан, баярлсан, бахархсан. Эрдэнэт одоо соёлын яамны төрийн нарийн бичгийн дараа гуада битэр хүртэл тайзан дээр хоёлаа дуулаад үзэж байгаа юм. Ингээд одоо хүн болгон өөр өөрснөөрөө ирвэгтэр үхээр зүтгээд энэ сайхан санаачлагыг бол гаргасан тодорхой одоо хөрөнгө мөнгө төвлөрсөн. Тийм учраас энэ санг байгуулахыг бол дэмжиж байгаа. Хамгийн гол нь энэ сангийн хөрөнгөөр одоо улс өөрөө тэр томоохон бүтээн байгуулалт хийх үүргийг одоо энэ сангаар хийх гэж байгаа юм шиг ингэж одоо хүчгүйдэж болохгүй шүү. Харин одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэг тэр том бүтээн байгуулалтын ийм ажлуудад одоо санал санаачлаг гаргадаг, тэрэнд нь одоо санаачлагчаар оролцдог ийм хэлбэрээр явахгүй бол зөвхөн одоо санд төвлөрсөн юмараа хүүхдийн одоо бүтээн байгуулалтын ажлуудыг хийнэ гэдээ ингээд түлхэх юм бол улс өөрөө бодлогороо хийх юмнаас нь одоо хөнгөлцсөн ийм ажил болно шүү. Энэ дээр их анхаарах хэрэгтэй. Тэгээд энэ санал дотор хэрэгжүүлэх ажлын дотор бол бид нар нэг минута үргэлжлүүлээд авчиж дараагаа. Батманы бүгэн Батэрднэг шүнд 1 минут нэмж үгэ. За мэдээж одоо гадаад дотоодод тэмцээний уралдаанд орсон спортын урлагийн за аюу мэдлэгийн ийм тэмцээний уралдаануудад оролцож байгаа хүүхдүүдэд хөвөлн дэмжих энэ санал санаачлагыг дэмжилгүй яах вэ? Үүний зэрэгцээгээр суурьясны хэлмээр байна. Сөө буюу сургуулийн өмнөх боловсролоос нь сургуулийн давагангиас нь хилээд хүүхдүүдийг эрүүл чирэг болгох. Хүмүүнлэг одоо ясан суралцуулах хэрэгтэй. Ажилсаг хөдөлмөр чанар суралцуулах хэрэгтэй. Ийм одоо гурамсан тулгуурсан хөтөлбөрийг одоо улс орнд хэрэгжүүлъя гэдэг ингээд санал санаачлал гаргаад бид бол ажиллаж байна. Энийг дэмжиж үг, суурьяас нь. Хэрвээ бид нар одоо цэцэрлэгээс нь одоо ерөнхий боловсролын сургуулаас нь энэ уламжилсан бодлогоо алдаагүй бол өнөөдөр одоо энэ шүүх хуулийн байгуулгыг тойрсон энэ их олон асуудлууд энэ улсын хурал, улсын хурлын гишүүдийн нэр за одоо амжсангүй асуултаа дууссангүй. За. Ариун зайсад хариулъя. Найм 3 дугаар микрофоныг нээж өг. 83. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Хилцүүлгийн явцад зөвхөн энэ хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтыг санхүүжилтээр дэмжих, за мөн Тэв дэлхийн соёл урлагийн болон спортын уралдаан тэмцээнд амжилт гаргасан хүүхдийг шагнаж урамшуулах гэдгээс гадна төлөвшүүлэх хөгжлийн бодлого одоо өмнөх гишүүдийн хэлсэн бодлогуудыг одоо хамтдаа хилцүүлгийн явцад оруулах боломжтой гэж үзэж байна. Баярлалаа. За одоо инх тавны Батамглан гишүүн цахимаар асуулт асууна. Микрофон.